Сайн залуусаа. За ингээд би бас өөрийнхөө зүгээс та бүхэндээ энэ амралтын өдрийн мэндийг хүргэе. Амралтынхаа өдрөөр цаг зав гаргаж зорьжсэн та бүхэнд их баярлалаа. Өнөөдрийн сэдв эрүүл зүй хооллолт ба фитнес үзүүлэлт гэж хийж байгаа. Би болохоор ерөнхийдөө эрүүл зүй хооллолт гэдэг сэдвийн талаар та бүхэндээ ярилцъя гэж бодож ирлээ. Энэ бол яг миний хувьд миний дотроо бодож санаа зовж явдаг сэдв гэхүү дээ. Тэгээд тийм болохоор өнөөдөр энэ нэрч та бүхэнтэйгээ өөрийнхөө сэтгэл санаа зовж явдаг зүйлээ бодлоо. Ерөнхийдөө бас зөвхөн лекц биш. Ерөнхийдөө өөрийнхөө бодлыг та бүхэндээ хуваалцъя гэсэн үгнээс өөрийнхөө энэ лекцийг зориулсан. За юуны өмнө энэ сэдвээр ихтэй би бас нэг асуулт асууж бодлоо. Таны хувьд таны эрүүл мэнд яг хэр чухал вэ? Энэ асуултыг яг та өөртөө ингээд тавиад үзтээ. Ямар сэтгэл төрж байна? За юу гэж бодчих хэр чухал вэ? Хамгийн чухал байна. Одоо 1-ээс 10 он 10 хамгийн дээш гэхэд 10. Хамгийн чухал зүйл. За 8. 9 10 юу вэ? Юу нэгэн ихтэй эрүүл мэндээс өшөө илүү чухал зүйл байна үү? За. Тэгвэл яг бодоод үзэхэд эрүүл мэнд гэж яг юу гэсэн үг вэ? Эрүүл мэнд гэж хүн тэмцэл зүйл. Тийм яг үнэ. Тэгээд яг эрүүл мэнд гэж яг ингээд барьцтайгаар ярих юм бол юу вэ? Хүн яг эрүүл явж байгаа юу гэдэг зорилго зүйлдээ 100% хийж байна. За яг ерөнхийдөө миний яг бодож ирсэнтэй төстэй хэлж чинь ерөнхийдөө бол нэлээд чухал зүйл гэж хэлэхэд ойлгомжтой байна. Гэхдээ нөгөө талаас яг эрүүл мэнд гэж яг юу юм бэ гэж барьцтай энийг эрүүл мэнд гэдэг юм аа гэж хэлэх тийм онцтой тийм яг онсон өгүүлбэр юм тайлбар болох хэцүү юм а тийм болохоор би бодсон та бүхэн ингээд нэг өдөр гэртээ өвчтэй халуураад ч юм уу ингээд гэртээ ингээд зовоод ирчих байх та бүхний толгойд ордог ганцхан зүйл байдаг. Эдгэрх юмсан эрүүл болох юмсан гэсэн тэрнээс өөр ямар ч хүсэл таны толгойд орчихдаггүй тэр юм. Тийм үү? Тэгж бодохоор нэхээ одоо юу гэдэг анзаардаг хүмүүстөөсөө хүн болоод үнэхээр яг маш чухал зүйл болчиход байгаа гэсэн үг тийм. За энэ зурган дээр гэрлийн холбооч энэ зурган дээр юу авах таах хүн байна уу? Сахар өвч. За ерөөсө бүгдээрээ нэгд оршилж байна. Тэгэхээр үнэхээр тийм хилж өгч байна. Гэхдээ та бүхэн яг энийг ингээд шууд мэдээд хэлж байгаа надад аюу хамстай болсон. Яагаад тэгэхээр энэ өвчин газар авсан байгаа юм шиг. Та бүхэн энэ өвчнөд тулгарчаад байгаа юм шиг. Тийм болохоор зүгээр энэ цусны зураг харчаад та бүхэн шууд сахар өвчин байна гэж хэлж байгаа чинь Монгол энэ өвчин газар авсан үнэхээр хэцүү байгаа гэсэн. Тэгээд энэ өвчин болохоор ерөнхийдөө хадгалж өвчнгүүдийн тоонд ордог. Монголчууд одоо бид нар өөрсдөө хадгалж өвчнгүүдийн аюултай маш сураад энэ одоо юу гэх хэд тархалтаас эхлүүлээ жишээ шигэн зөвхөн янз янзын өвчнүүд Монгол газар аваад. Ахын одоо энэ харж байгаа цусны ингээд цусны бөөгнөөсөө цусны ингээд муудсан энэ тийм. Энийхэн тэгээ аюул нь цус харуултын аюул бол үнэхээр газар аваад байна. Гэтэл яг ингээд харах юм бол халдварт бус өвчин гэж яг юу юм бэ? Халдварт бус өвчин гэдэг чинь та нэг хүнээс нөгөө хүнд халдаадаггүй. Зөвхөн та өөртөө үүсгдэг өвчин баггүй. Тэгээд бодохоор та өөрийгөө өвчтэй болгож байна гэсэн. Одоо 100 жилийн өмнө хүн ямар нэгэн бактери нянд халуураад насвардаг байсан бол одоо бид нар өөрсдөө халдварт бус өвчин өөрсдөө үүсгээд тэрнээсээ бол бид нар хогсож байна. Өөрөөр хэлбэл халдварт бус өвчин чинь та одоо буруу хооллосноос одоо арих тань хэтрүүлжсэнээс болоод тэгээ хөдөлгөөн багснаас болоод энэ өвчнгүүд чинь гарч ирж байгаа гэсэн. Тэгэхээр би юу гэж хэлмээр вэ гэхээр энэ бүх өвчнгүүдээс бид өөрсдөө сэргийж чадна. Өөрсдөө энэ өвчнгүүдээс хол явж чадна гэсэн үг.
За тийм болохоор би миний хувьд яг энэ эрүүл мэнд гэдэг үгийг тайлбарлахын тулд би жоохон бодож аваад ийм зураг болгох гаргаж ирлээ тийм. Ерөнхийдөө эрүүл мэнд гэдэг зүйл нь зөв зохистой хоолой. Эсвэл ерөнхийдөө хоолой гэдэг зүйл нь болохоор эрүүл мэндтэй шууд холбоотой байдаг. Та шинэ хичээлтэй хоолой идэж гин үү? Эрдэс бодистой хоол хүнсээ хэрэгж байна уу? Витаминтэй хоол хүнс хэрэгж байна уу? Үүнээс гадна хөдөлгөөн одоо та идэвхтэй хөдөлгөөнтэй амьдарч байна уу? Спорт хийж байна уу? Энэ бүхэн болоод ерөөсөө эрүүл мэндтэй шууд холбоотой. Тэгээд үүнээс гадна энэ нэг амжилт хийсэн байгаа шаардлагатай байна. Одоо гэр бүлийн амар амгалан байдал, ажилтаа амжилттай байх. Тэгээ үүнээс гадна та хүн болгон өөрийн гэсэн мөрөөдөж, хүсэж зорж явдаг зүйл байдаг. Одоо тэр чинь таныг авч авалтай болдог. Энэ дөрвөн зүйл бүгдээрээ нийлээд эрүүл мэндтэй шууд холбоотой. Өөрөөр хэлбэл нэг талаас эрүүл мэнд энийг бүтээн, нөгөө талаас эрүүл мэнд одоо эдгээрийн аль нэг зүйл нь буруу байх юм бол та эрүүл мэндээр хогсож байгаа гэсэн. За тэгээд манай багийн мэргэжлийн тамирчид та бүхэн өнөөдөр яг зөвлөгөө өгөх бол ерөнхийдөө хөдөлгөөн ямар их чухал байдгийг тайлбарлаж байгаа. Жам цаг өнөөдөр бас үнэхээр гоё тайлбар хийлээ. Би болохоор өнөөдөр яг энэ зөв зохистой хооллолт гэдэг талаар та бүхэндээ бас мэдээлэл өгье болоо. Зөв зохистой хооллолт гэж ярихаар буруу хоол байдаг юм шиг байна. Бас зөв хоол байдаг юм шиг байна. Тэгээд ер нь ингэж бодохоор яг хоол гэж яг юу юм бэ? Хоол гэж яг юу вэ? Хоол хүн нэг энергитэй нэг амтлах хоол гэсэн. За хоол гэж юу вэ? За яг үнэ. Тэгэхээр та бүхэн яг зөв хэлж байна. Хоолны хамгийн гол үүрэг бол бидний амьд байлгах. Бид нар өөрсдөө амьд эрүүл байхын тулд хоол иддэг. Хоол идэх бол бид нар өхөн гэсэн үг. Тэгэхээр хоолыг бол зөвхөн яг уг нь хамгийн гол номер 1 үүрэг бол амьд байхын тулд идэж байгаа гэсэн. Хоол дотроо хоолны одоо хүнс нь бүтцэн болохоор макро шинжлэл уурэг, нүүрс ус, тослог гэдэг 3 бүтцтэй байдаг. За би тосцоо гэдэг үг хэлж байна. Уурэг нь болохоор бүтцэн нь болохоор амино хүчээс бүтдэг. Та бүхэн харж байгаа амино хүчнүүд ингээ холбогдоод пептид үүсгээд энэ цаашаа өшөө биеийг холбогдоод ирэхээр уурэг болж ирдэг. Байгалийн гаралтай уурэг гэх юм бол ерөөсөө махан төрлийн бүтээгдэхүүнүүд бүгд өндөг их мэжсэн бас зарим ургамлууд бүгд уурэг ихээр авдаг. Уургийн яг үүрэг гол үйлчилгээ одоо бие организм үйлчлэх гол зүйл нь болохоор маш олон. Микроорганизмоос бие хамгаалах, өөрөөр хэлбэл ямар нэгэн ням бактериатай тэмцэх, таны давхлааг сайн байлгах, ямар нэгэн шат байх юм бол тэрнийг эдгэх, биеийн гол бүтэц одоо булчин үүсгэх, тэгээд олон маш олон энзимүүдийг өөрөө нэг үүсгэж гаргадаг. Тэр гол зүйл нь бол яг уурэг. Тийм болохоор уургийн үүрэг бол маш чухал. 1 г уурэг 4 ккал байдаг эцсийн дангаар байна. Ингээд харахад уурэг бол зөвхөн ингээд спортоор хичээдэг хүн чухал зүйл биш гэдгийг тодорхой болж байгаа. Ерөнхийдөө тийм болохоор ийм заавар байдаг. Та өөрийнхөө жин 1 г кг-аар өссөн хэмжээний уурэг өдөрт идчихэж таны бие эрүүл байна. Та давхлаагаа сайн байлгах гэж заасан заавар байдаг. Хэрвээ энэс доогуур идэх юм бол та ерөнхийдөө эрүүл мэндээр хохирч ирэх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо 70 кг-тай хүн 70 г уурэг дор хаяж өдөрт идэх хэрэгтэй гэсэн үг. Спортоор хичээдэг хүний талаар ярих юм бол энэ шүү хатаа бол авч. За дараагийн макро шинжилгээ нь болохоор нүүрс ус. Нүүрс усны бүтцэн нь болохоор моносахарид буюу одоо ерөнхийдөө 9 чихртэй ойролцоогоор тайлбарлаж болно гэсэн үг. Та бүхэн харж байгаа нүүрс ус нь бол голцоо одоо юу гэдэг бүрэн бүтээгдэхүүн, гурилаар хийсэн бүх бүтээгдэхүүн нүүрс устай орно. Төмөс орно. Тэгээ будааны зүйлүүд. Эдгээр бүгдээрээ нүүрс ус гэсэн. Нүүрс усны үүрэг юу юм бэ? Түрүүн ууран дээр би маш олон үүрэг заасан. Нүүрс усны үүрэг бол зөвхөн энерги өгөх. Түрүүн тайлбар дээр хоол яагаад гэдэг нь энерги өгөх гэдэг. Тэр бол яг зөв. Нүүрс ус бол яг 9 чихэр болж одоо
таны судсанд ороод таны бие махбодыг энерги хангаж байгаа гэсэн. Одоо би ингээд та бүхэнтэйгээ ярилцж байхдаа бодож байгаа тэр үед бас энерги шаардна, асууж байхдаа бас энерги шаардна. Энэ үйлдэл болгон энерги шаардна. Одоо миний биеийн температур одоо яг хэрэг байхын тулд энерги шаардна. Энэ болгон дээр нүүрс хэрэгтэй гэсэн. За энэ дараагийн макро шинжилгээ нь болохоор тос. Тосон дотроо хансан, ханаагүй гэж хоёр хуваагддаг. Хансан тоснд бол ерөнхийдөө хэлэхэд амьтны гаралтай загснаас бусад бүх тос амьтны гаралтай тосгүй хансан тостоо. Хансан тос хүний бие организмд ороод яаж үйлчлэх вэ гэхээр зөвхөн энерги өгөх. Өөрөөр хэлбэл та тэрнийг шатааж энерги болгож авна гэсэн. Ханаагүй тос нь болохоор ихэнхдээ ургамлын гаралтай тосууд байдаг бөгөөд эдгээр нь болохоор өшөө олон үйлчлэлтэй. Жишээлбэл витаминыг зөөвөрдөг. Өөрөөр хэлбэл тосонд уусдаг витаминуудыг зөөвөрдөг, өөртөө шингээх энэ явцад ханаагүй тос хэрэг болдог. EDC-г сэргээх, EDC-г хамгаалах одоо омега 3 гэх юм бол ерөнхийдөө EDC-г ингээд сэргээх хамгийн чухал тосгуудад орж байгаа. Тэгээд бас гормоны хэмжээг өдөртөх. Өөрөөр хэлбэл зарим гормон нь болохоор яг ханаагүй тосыг уралд оруулаад цаашаа энэ уралд орсны эцэс холестерин ч болт юм уу, холестерин цаашаа тестостерон, эстроген гэх бүх таны гормонууд чинь үүсэх нь бол ерөнхийдөө ханаагүй тосны үүсэлтэй гэсэн. Илчлийн талаар ярих юм бол нүүрс ус уур хоёрыг бодвол илүү илчилж ихтэй. 1 грамм тос 9 ккал байдаг. За та бүхэн хансан ханаагүй гэдэг нь яг ямар учиртай вэ гэж бодож байгаа энэ ингээд химийн томьёог харах юм бол энэ харагдана. Ханаагүй тос нь ийм цаашдаа биохимийн уралд орох чадaltaй буюу одоо энэ хэсгүүдтэй байдаг. Эдгээрийн цаашаа биенд ороод янз янзын уралд ордог. Хансан тос нь болохоор ийм зүйлгүй дан хансан байдаг бөгөөд тэрнээсээ болоод хүний биенд орохоор цаашаа ямар нэгэн урал химийн урал орохгүй гэсэн. За одоо бүгдээ макро шинжилгээ яг ямар учиртай юм бэ? Ямар үүрэг даалгавартай байдаг юм бэ? Харлаа. Одоо микро шинжилгээ товчхон өнгөрөхөд ерөнхийдөө витамин, эрдэс бодис гэж хоёр байна. Витамин нь болохоор дотроо усан дуустдаг, тосон дуустдаг гэж хоёр байна. Усан дуустдаг витаминууд нь болохоор тосон дуустдаг витаминууд нь болохоор А, Д, Е, К гэх энэ дөрвөн витамин тосон дуустдаг. Энээс бусад бүх витаминууд усан дуустдаг. Эний гол чанар юу вэ гэхээр зарим хүмүүс турхаж оролдоод тосоор хасдаг ч юм уу. Тэр үед яадаг вэ гэхээр тэр үед эдгээр тосон дуустдаг аминогоо витамин бидээ шингээж чаддаггүй болдог. Ингэснээр ядаргаанд ордог эрүүл мэндээр хоригддог. Тийм болохоор бэлэн барьж авах үндэ ч гэсэн зөв ханаагүй тосоос тодорхой хэмжээгээр заавал идчих хэрэгтэй гэсэн. Тэгээд усан дуустдаг нь болохоор яг хизээ ууж болно. Тэгээд усан дуустдаг болохоор тэр чинь илүүдлээ хөлс болоод авчдаг болохоор асуудал арай багтай. За эрдэс бодисын талаар ярих юм бол эрдэс бодис нь бүгдээрээ одоо химийн элементийн ионууд байдаг бөгөөд одоо метал гэсэн металлын давснууд. Эдгээр нь болохоор яг усанд дандаа уусдаг. Одоо натрий байна, хүн болгоно натрий бол хоолны давс гэсэн. Натригийн гол зорилго бол арьсан дахь усны хэмжээг тогтвортойгоор байх. Дараа нь кали байна. Кали болохоор булчингийн эсэх усны хэмжээг тогтвортой байх. За тэгээд кальци бол тэгээд ясны бичигтэй холбоотой. Тэгээд магний байна. Магний болохоор хүмүүс ялангуяа спортоор хичээдэг хүмүүс нэг ба ерөнхийдөө булчин ингээд зангирч юм уу. Тэр нь бол магнитай холбоотой. Магний яг булчингийн нерв буюу одоо бидрлийн системээр сайн үйлчлэх болохоор магныг алдчихгүй. Тэрний алдсан одоо гарч ирж байгаа зүйл нь болохоор яг булчин зангирч байгаа гэсэн. Тэгээд цайр бол одоо хумс, үс, хүний арьс бүх юм сайн үйлчлдэг. Тэгээд төмөр болгон бас мэдэх ба цуснд байдаг төмөр хүний цуснд одоо хүчил төрөж одоо транспорт хийдэг хамгийн гол зүйл төмөр болдог. Тэгэхээр цус багцсан хүмүүс бол төмөр ихтэй зүйл хэрэглэдэг юм. Тэндээ бас ихтэй зүйл хөөе. За тэгэхээр та бүхэндээ ерөнхийдөө хоол гэж юу юм бэ гэдгийг сайн тайлбарласан. Тэгвэл одоо дахиад асуугаад эрүүл хоол гэж тэгэхээр одоо яг юу юм бэ?
Одоо бас нэг товчхон хэлээ. Энэ нь бол түрүүний дурдсан бүх шимтгэлжээлүүдийг макро шимтгэлжээл, микро шимтгэлжээл эдгээрийн бүгдээрийн зөв зохистой хэмжээгээр агуулсан бүтээгдэхүүнүүд бол эрүүл хоолтой орчно гэсэн. За танхимд харж байгаа бол энэ жишээ нь ингээд жинс ногоод тавьсан байна. Эдгээр нь болохоор ингээд шууд харахад миний хувьд болохоор жинс ногоо харах юм бол шууд янз янзын минерал, янз янзын витамин байгаа гэдэг нь ойлгомжтой. Тэгээ энд байгаа нь болохоор нүүрсүүд энд уурыг харагдаж байна. Тос энд маш бага хэмжээгээр харагдаж байна. Та анхаарч байгаа тосоо бас хязгаарлаж хийж болохгүй. Тосууд бол ичдэг ихтэй болохоор та бүхэн тэдгээр анхаарах хэрэгтэй. Дахиад ахтаад ихэд өдөртөө өөрийнхөө 1 грамм килограммаар үрсэн хэмжээний тос өдөртөө хэрэгж байх хэрэгтэй. Гэхдээ тэр эзэж байгаа тос нь хамаагүй буюу танд маш хэрэгтэй тос байх. За тэгээд энэ одоо эрүүл болгоно уу? Гоё одоо. Эрүүл хоол биш гоё хоолтой болох хүмүүс их хүмүүс. Миний бодлоор болохоор би ерөнхийдөө ингээд хоолны орцыг ингээд дандаа толгойдоо бодож өгдөг болохоор би жишээлбэл энийг харахаараа шууд жишээ нь одоо юу гэдэг пицца харах юм бол энийг харагддаг. Хүний нүдэнд болохоор ингээд гоё өөрөөр тэгээд гоё амттай сир гэх тийм. Миний нүдэнд юу харагддаг вэ гэхээр нүүрсөс дээр хансан тос. Өөрөөр хэлбэл энэ хоёр нийлэхээр цэвэр энерги одоо өөрөөр хэлбэл таны энэ орсноор та ямар ч түрүүний хэлжсэн үүрэг даалгавар одоо уургийн үүрэг даалгавар байсан, хамаагүй тусны үүрэг даалгавар байсан. Бидний ямар ч үүрэг даалгаврыг гүйцэж ямар ч юм хийж чадахгүй зөвхөн танд энерги өгөх хоол гэсэн. Тэгж бодохоор энэ бол мэдээж эрүүл биш хоол. Тэгээд мэдээж яг гоё хоол. Гэхдээ яг тэгж бодож хүмүүс ерөнхийдөө идэж байгаа юмдаа анхаарч явах хэрэгтэй болов уу гэдгийг бас хэлмээр байна л да. За тэгээд үүнээс гадна би бас нэг асуулт асууя гэж бодсон юм. Ерөнхийдөө энэ ирсэн хүн бол их их машин таах тийм. Машинтай. Та машинтай ингээд машинтай засвар хийдэг. Тэгээд тос мосын солигүй. Тос авахтаа хамаа намайг тос аваад шууд хийж тийм үү эсвэл өөрийнхөө машиныг таарсан асууж байгаа болж байгаа гэдэг үү? Таарсан гэх юм тийм. Тэгээд та хэрэглээгээр ингээд ярих юм бол яг хэрэглээгээр яг таарсан юм олж хэрэглээд болохгүй. Гэтэл ингэж бодохоор яагаад эрүүл мэндийн ярихад хэрэгтэй юм хэлэхгүй түрүүний энийг хэлээд байгаа би бас бодох хэрэгтэй гэж хэлсэн. За тэгээд энэ талаар ерөнхийдөө ингэ яриад байхад ерөнхийдөө бас ийм бодлууд гарч ирсэн бэ надад. Нэг нь болохоор хүмүүс ингэ эрүүл мэндийн төлөө гэдэг арих ингэ бариад боддог та тийм. Тэгээд энэ бол аюулгүй парадокс нь багхгүй юу? Ингээд бодохдоо эрүүл мэндийн төлөө эрүүл амьтгаа гэдэг ингээд тусгаад байгаа юм. Тэсээ яг ингээд миний нүдээр харах юм бол ерөнхийдөө зүгээр хор ууж байгаа. Тэгэхээр одоо эрүүл хүсхийн тулд би хор уу гэдэг чинь яг парадокс зүгээр нэг юм үсээ тэрний эсрэг зүг рүү алхам хийгээд байгаа байхгүй юу? Тэгж бодлоо энэ аюул тийм юу гэдэг яг хүнсдэрээ ярих юм бол юу хийж байгаа, юу ууж байгаа гэдэг бас анхаарал ихтэй цаг болсон шүү. Одоо тэлжвэж хатус бус хүчний эсрэг бүгдээрээ тэнцэнэ гэж байна. Дараагийн бас нэг парадокс нь болохоор ингээд хүүхдүүдээ ихлүүлээд гадуур явахтаа хүмүүс ингээд ухаантай хүн болоорой, сайн хүн болоорой тэгээд ингээд дандаа гадуур төрмөн хоолны газруудаар ингээд аваа явдаг. Тэгээд би яг түрүүний шиг хэлдэг байхгүй. Төрмөн хоол гэдэг чинь тэгээд яг зөвхөн энергийн нөөц болж өгнө. Тэгэхээр хүүхдээ ухаантай хүн болгож байгаа бол хүүхдийнхээ идж байгаа юм анхаарлаа тавиад хүүхд чинь витамин их хангалттай идж байна уу? Эрдэс бодсоо сайн хангаж байна уу? Идж байгаа зүйлүүд нь зөв үү гэж харах хэрэгтэй болчиход байна. Өөрөөр хэлбэл зөвхөн нүүрс ус идэвхжүүлээд байх юм бол одоо юу гэдэг эсэж чихэд орсон бүтээгдэхүүнээс ялангуяа идэвхийг идэвхжүүлээд байх юм бол өсвийн нас дээр энэ хүүхдүүд чинь маш тийм инсулины эсрэг тийм юу гэдэг өсвийн насны дээр тэр нэлийн их нөлөө сөрөг нөлөө үзүүлдэг гэх юм уу та аягаар хэлэх юм бол тэгээд ерөнхийдөө тэр бүр тархиндаа нөлөөлдөг. Тийм болохоор ингэж бодох юм бол та машин дээр хэрэгтэй тосоо авдаг шиг хүүхдтэй өөртөө яг хэрэгтэй зүйлээ хэрэгж авах хэрэгтэй гэж би бас хэлмээр байна л да. Тэгэхгүй бол яг
иймэрхүү юм болчиход байгаа шүү дээ, тийм. Энэ бол мэдээ зүгээр яг хөтрүүлгээр ярьж байгаа. Тэгээд иймэрхүү харагдана. Тэгээд энэ онцгийн хүүхэд харгалсандаа болно биш. Тэрнийхээс гадна эрүүл мэндээр маш их фокусж байгаа. Өөрөөр хэлбэл цаашдаа чихрийн шижин гэдэг зүйл рүү маш ойртож байгаа гэдэгтэй болно байгаа. За ингээд давтаад ихэд бидний эрүүл хоол гэдэг зүйл маань бидний эрүүл амьд байх зүйлээ үйлчлэх нь бол эндээ оршиж байгаа. Тэрнээс биш ямар нэг юм хортой юм тэгээд хордоод байна биш. Үнэхээр зөв хэрэгтэй юм байх хэрэгтэй. Тэгээд амт одоо жилийн сая гэдэг гоё шүү дээ. Тэр нь бол хоёрдогч үүрэг нь байна. Тэгж бодож явах юм бол та ерөнхийдөө зөв зөвхөстэй хоолтын зам руу орчихно гэсэн. Тэгээд мэдээж ингээд тамирчин хүмүүс ч гэсэн тэгээд механик хамаахыг гэдэг өөрийн мэдлэгүүд дээр явах хүмүүс эдний нэг идэж чадахгүй байлаа гэж ярьдаг. Ерөөсөө энэ чинь хамгийн гол нь тэнцвэрээ олох асуудал. Та зүгээр нэг өдрөөс 5 өдөр хүртэл зөв зөвхөстэй хоолоо идэх яг таарсан хэмжээ, шин хичээлтэй, витаминтэй зүйлээ идээд явах юм бол хагасны сайндаа болохоор жоохон дуртай одоо гоё юм аа идэх хэрэгтэй шүү дээ. Болно шүү дээ. Тэгээд тэнцвэрээ олж байгаа байхгүй тэгэхээр. Тэгэхээр одоо юу гэж хэлмээр гэхээр бурууч юм баг хэмжээгээр хэрэглэж амтаадаар нөгөө талаас зөв зөвхөстэй юм их үедээ хэрэглээд явах юм бол энэ чинь нийтдээ 100% зөв зөвхөстэй хоол болж байна гэсэн. Тэрнээс одоо юу гэж зөвхөн витамин одоо зөвхөн тэрнийг идээд туушаад амиж байхгүй. Тэгжиж бол тэнцвэр болно гэсэн. За ингээд зөв зөвхөстэй хоолтыг ярихаар хүмүүс ингээд таапхон жоох ингээд ойлгосон бол нүүрсээс идэх юм бэ? Тосноос идэх юм бэ гэдэг. Одоо жоохон яг зөв зөвхөстэй хоолоосоо хэрэг хэмжээгээр идэх зүгээрээ гэдэг бас товчлоо юм байна. Ерөнхийдөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжлөр болохоор хүн өдөртөө 2000-аас 2500 ккал идэх юм бол болцсноо гэж заасан байдаг. Одоо тэрнээс хэлбэл юм бол харгалт гэдэг зүйл үүснэ гэдгээс болоод ийм зүгээр тоо гаргасан. Тэгэхээр 2000 калори яг юу вэ? Түрүүний шиг зүгээр нэг том пицца идэх 2000 калори гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө яг юу идэх юм бэ гэдэг дээр бас жоохон бодох хэрэгтэй. Тэр дээр болохоор ерөнхийдөө нэг товч заавар байдаг. Энэ бол яг хоо жирийн хүн зориулсан их үү одоо спортоор хичээдэг хүмүүс арай ондоо гэсэн юм да. За тэгэх юм бол өөрийнхөө жинг 1 граммаар өрсөн хэмжээний тос өдөртөө явж байгаа хэрэгтэй. Гэхдээ ямар тос нь хамгийн гол нь танаагүй тос. Өөр бол 1-2 граммаар өрсөн хэмжээтэй гэдэг хэрэгтэй. Тэгжвэл таны дархлаа сайн байна, эрүүл мэнд сайн гэсэн. Тэгээд нүүрс ус 3-4 кг-аар өрсөн хэмжээтэйгээр идвэл зүгээрээс ийм заавар болсон байсан. Одоо юу ингээд тооцоод болох юм бол жишээ нь 50 кг хүн 50 г тос идэнэ. 50 г тос нь 1 г тос чинь 9 калори чинь 450 калори болж гарч ирнэ. 100 г уурэг идэхэд 400 калори болж гарч ирнэ. Тэгээд 200 жишээ 1000 калори болж гарч ирнэ гэсэн үг. Ингээд тооцоод эдгээр идэхэд 1850 калори болж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр нэг тийм ерөнхий зөвлөж гэх юм уу? Хүн болгон хөдөлгөөн, хүн болгоны зуршил бүх юм ондоо, хүн болгоны бие организм ондоо шүү дээ. Тэгэхээр энэ чинь яг зүгээр энэ бол яг зүгээр барагдсан ах маягаар гэх юм уу? Тэрнээс гадна бас нэг ухааны гаргасан онц байдаг. Harris Benedict гэдэг хүн. Энэ болохоор яг ерөнхийдөө хүний нас, хүйс, өндөр, жин бүх юмыг нь оруулаад харьцааг гаргасан юм дүрм байдаг. Энүүгээр ингээд харахаар одоо энэ эрэгтэй хүний тоон байна. Томьёо 66 147 дээр нэмэх нь 13.7 үржигчийн жин одоо жин килограммаараа тэгээд нэмэх нь өндрөө сантиметр 55-аар үржээд тэгээд эднэрийг бүгдийг ийдээд энээс насаа 6.8 үржээд хасаад гарчдаг тоо. Эмэгтэй бол арай төстэй тоон байна. Ингээд гарч ирсэн энэ томьёо болохоор таны үндсэн калори гарч ирдэг. Үндсэн калори юу гэхээр та одоо ямар ч юм ямар нэг оруулахгүй зүгээр зогсож байхаа зүгээр амьд байх гаргадаг калори. Тэгэхээр одоо юу гэдэг 70 кг хүн бол яг 70 кг-ийг хөвөрөө байхын тулд ямар ч хүн оруулахгүйгээр хөвөрөө байхад энэ томьёогоор олно гэсэн. Тэгэхээр зарим хүмүүс нөгөө хоолны тэгсэн байж байгаа калорийн хэмжээ хэтэрхий буурчдаг. Бүр яг энэ үндсэн калориос өшөө доогоор буурчдаг.
тэрнээсээ болоод ядардаг, ядаргаанд болдог. Тэгэхээр дор хаяж энийг хүн эзчиж амьд байна гэсэн үг шүү дээ. Харгас зорилтойсэн, бол зорилтойсэн. Тэгээд яг өөрийнхөө хэрэгтэй хэмжээгээ бодохын тулд болохоор энэ үндсэн калороо пал фактороор үйлчилдэг гэж байгаа. Пал фактор нь болохоор юу гэсэн үг юм бэ гэхээр энэ болохоор англиас гардаг physical activity level. Өөрөөр хэлбэл таны хөдөлгөөний хэмжээ. Та одоо жишээлбэл өглөө офис руугаа дараад офист өдөржингөө хөдөлгөөнгөө сууж байгаа. Тэгээ машинаа унаад төвчрээд гэртээ очиж тэгдэг хүн бол таны хөдөлгөөн маш бага байх гэсэн үг шүү дээ. Тийм хүнийг бол ерөнхийдөө жишээ 1.2. Тэгэхээр үндсэн калори 1.2-оор үйлчилсэн. Хэрвээ та хүнд биеийн ажил хийдэг бол өөрөөр хэлбэл барилгачийн жишээлбэл тийм өглөө дараад өдөржингөө ажил хийж хөдөлгөөнтэй байж байгаа. Тэгээд явдаг бол энэ үндсэн калори 2-оор үйлчилсэн. Ерөнхийдөө спортыг залуус спортоор яаж нэг 4 удаа тогтмол 7 хоног хичээлдэг хүмүүс болохоор 1.6-аас 1.7-оор үйлчлээ гэсэн. Ингэж та калорио тооцсон гэсэн. Тэгээд калорио тооцоод өөртөө таарч байгаа үггээ бас шалгах хэрэгтэй. Өглөө болгон чи ингэж шалгах. Тэгжвэж та өөрийнхөө ерөнхийдөө хэдийг шатааж байгаа өөрөө олж авна гэсэн. Тэгэхээр манай хүсвэ маань одоо дэлхийд орсон 2000 калори яг бол би шууд хийж чадахгүй яг энэ томьёо ороод олж тэгээд олсныхоо дараа бас туршиж гарч ирнэ гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө би бодсон юм тэгэхээр таны юу юм тань хэрэг тусан таад бодороо гэсэн үгээр ингээд хийж өгч байна. За тэгээд та энэ бүхэн сайн анхаарал тавьсан байна. Тэгээд ямар ч болсон биш. Үнэхээр таны эрүүл мэндийг төлөөлөх